Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна. Орчлонгийн бүх зовлон бол ерөөсөө муу сэргийлээс үүдэн гардаг. Тийм учраас аливаа нэгэн зовлон хэн хүсэхгүй байна. Тэр ерөөсөө муу сэтгэлийг оорч бие сэтгэлийн муу үйлдэлийг л таслах хэрэгтэй. ертөнцийн амар амгалан болгон бол сайн сэтгэл, сайн үйлдэл дээр тулгуурладаг юм. Ерөнхийдөө энэ зовлон бүгдийн үндэс муу сэтгэл болгон явж 10 хар нүгэл дээр л тулдаг. 10 хар нүгэл маань биеэр үлдэгдэг 3, хэлээр үлдэгдэг 4, сэтгэлийн 3. Эсвэл энэ хэд дээр тулнаа. Ялангуяа биеэр үлддэг нүглийн хамгийн гол суурийн бас нэг нь бол ерөөсөө өгөөгөг авах. Энэ маань ямар учир шалтгаантай юм бэ гэхээр аливаа нэгэн өөрийн бус юмыг бусдын эзэмшилж байгаа юмд хомголох санаагаар янз бүрийн залмиг хэрглэж маягаар өөрийн болгож авах үйлдэлийг л өгөөгөг авах буюу нэг хулгай гэж хэлж байгаа юм тийм. Ер нь хулгайн үйл боловсраад ирэхээр зэрэг тухайн газар орон нутагт хүртэл зуд турхан, ган гачиг, үр тариа боловсрахгүй байх. Ер нь тэр аливаа нэгэн олсон бүх зүйл нь ямар ч үр өгөөжгүй байхгүй болох. Гэх мэтлэгээр маш олон тийм муу үр дагаврыг авчирдаг. Хэн зовлон хүсэхгүй байна. Тэр муу сэтгэлдээ суурилсан аливаа нэгэн муу үйлдэлийг л зогсоох хэрэгтэй. Хэн амар жаргалан хүснэ тэр хүн 10 цагаан буюу сайн үйлдэлийг эрхэмлэх гэсэн сургаал байдаг. Тийм учраас хэн амар амгалан баялаг тохилог бай гэж бодхол юм бол өгөөгөг авахгүй байхыг л төвчих хэрэгтэй. За мөрийг би нийслэлийн цагдаагийн газраас явж байна. За үнэлгээ үзүүлчихье. Нийслэлийн цагдаагийн газрын өрсөлдөг хэлэлцсэн хэвлэл мэдээлэлээр захлах мэргэжилтэй цагдаагийн дэд дурандаа алтан золож хүн байна. За тэгээ би бол энэ хулгайн гэмтрээс өрсөлдөг хэлэх чиглэлийг бас тодорхой хэмжээгээр нийслэлийн хэмжээнд хариуцдаг л да. Тэгээд ламбардуудад бол өнгөрсөн 2-3 сард бид нөө шалгалт хийсэн байгаа. Тэгэхээр та бол шинээр батлагдсан стандартыг мэдж байгаа юу? За ямар стандарт хаана байгаа вэ? Цагдаагаас хизээ ирсэн. Энэ чи ямар сон юм бэ? Энэ ч бас ламбард юм уу чи? Биш. Хүн чорж болдог ийм зайтай байдаг юм уу? Ямар шаардлага өгсөн чимгэлтэй дөрвийн цагдаа гэлцээс. За би энийг уншаад авчих уу. Энэ хоёрыг танад нэг бас холбогдох бичгээр юмтай нэг танилцуулаач. За энэ 4 сарын 3-ны өдөр чимгэлтэй дөрвийн цагдаагийн нэгдрүү гэлцээс 2018 30 гэсэн ийм шаардлага ирүүлсэн байна. За энэ тохиол хамгаалтыг бол их хар сүлд гэдэг компанид тохиолт юм уу тий? Тохиолт. За 44 дугаар байрны 6-гийн 1 тат. Хөө энэ энд ингэсэн байх хөө. 8 м квадрат талбай гэсэн байх юм. Энэ ингээд 8 гэсэн үг үү? Энэ юу ятсан л да? Энэ хэсгээл бичүүлсэн. 8. Ингээд хэд байх вэ? Ингээд уул нь яг 16 хавцаал юм шиг байна шүү дээ. Юм шиг байна. Та хэдэн жилийн үйл ажиллагаа явуулж байгаа вэ? Би нойлон л яс. Нойлонгоос л сууж байгаа. Тохиол нь хаа байна одоо яаж ажилтгийг? Хяналтын камер нь хаа байна? Тохиол хаалган дээр юутай төгцсөн үе тохиол ажиллана. Хаана байна? Энэ шүү дээ. За. Одоо хаалга хаачаад бид нар ингээ юу шүү дээ хаалга хаач. За. Хаалга хаач. Тэгээ би одоо хаалт өгнө шүү дээ. Хаалт өгөөд ингээ хаалт өгцөө. Одоо хаалга нээнгүүт дуурах уу? Дуурна. Орой бол буухтаа бол хаалтаа өгөө өгч чинь гэсэн үг. Тэнгүүд 3 утсан дээр мэдээлэл очдөг байхгүй юу? Хар сүлд дээр, миний утсан дээр, одоо манай захирлын утсан дээр. Тэгээд энэ дээр нэг л талбай хэмжээ байна л да. Энэ дээр заагдсан. Тэгэхээр би бол талбай хэмжээг ингээд харахад одоо бас хангахгүй байна л гэж хэлэх гээд байна л да. Энэ стандартаа барь явж байгаа учраас 20 м-ээс доошгүй байна гэд ингээд энэ дээр явж байгаа шүү дээ тийм ээ. Үйлчлэгийн тавигдах нийтлэг шаардлага аваач. Тэгээ энэ дээр болохоор үйлчлэгийн газрын ажлын байр нь 20 м квадратаас доошгүй талбайтай байх бөгөөд хүлээж авсан бараа материал, бичиг баримт, эд зүйсийг хадгалах тусгай өрөө сефтэй байна гэдэг чинь. Тэгэхээр энэ болохоор одоо нийтлэг зөрчигдөд байна л да. Тэгэхээр энэ маань өөрөө 20 м квадрат хүрэхгүй. Тэгсэн мөртөө давхар энэ дээр нь одоо юу гэдгийг бас ийм нэг зураг
авдаг ийм үйл ажиллагаа явуулцглаар энэ бол одоо үндсэндээ чи 2 3 гэдэг чинь за 8 м квадрат үсрээд байх гэдэг үстэй байгаа үед ийм л болчиход байна л да. Тэгэхээр энэ дээр бид ямар шаардлага тавих гэж нэхэхээр одоо цонхны байгууламж бол байна, тийм ээ. За харуун хамгаалтанд үлдээдэг юм байна. За өөрийн оноос нэр ажлын цагийн хуваар харилцах утсын дугаар байгаа юу? Юу нэ? Энэ ламбард нэвтрэгний гадна хаягтай тэрийг гарч харъя, тийм ээ. Тэгээ хамгийн гол нь энэ дээр одоо нийтлэг шаардлага болохоор байдал тийм ээ талбай ийм байна л да. Тэгэхээр бусад одоо тал дээр бол бас гэхдээ яг одоо энэ юунд бол хамрагдаагүй байна. Хамрагдахаар бэлтгэлээ хангаж байна. Тэгээ өөрөөр хэлбэл 2018 оны 1 сарын 1-ээс энэ стандарт хэрэгжсэн шүү дээ. Тэгээд дүүргийн цагдаагийн хэлцээс бол шаардлага өгсөн байна. Гэтэл 4 сарын одоо 8-ны юм гэдэг чинь өнөөдөр бас одоо 2 сар гарсан болчиход байхад хэрэгжүүлээгүй байна. Өнөөдөр улсын хэмжээнд 810 орчим ламбард буюу барьцаалан зээлдүүлэх газар үйл ажиллагаа явуулж байна. Үүнээс 600 орчим нийслэл тогтмол иргэдэд үйлчилдэг. Хэдийгээр тус үйлчлэгийн иргэдэд яаралтай мөнгөний хэрэгцээ гарсан тохиолдолд түргэн шуурхай зээл олгодог сайн талтаач ламбард тойрсон сөрөг дагаврууд гарсаар байна. Тэв учраас энэ байдлыг цэгцлэх үүднээс 2018 оноос барьцаалан зээлдүүлэх газрын дагаж мөрдөх стандартыг шинжилэн мөрдүүлж эхэлсэн. Гэвч стандарт хэрэгжиж эхлээд хагас жил гарын хугацаа өнгөрч байхад байдал ямар байгааг үзэж та бүхэн сайн харлаа. Энэ стандарт бол ерөөсөө энэ барьцаалан зээлдүүлэх үйл ажиллагаа эхэлж байгаа иргэд аж ахуйн нэгж байгууллагын их ашиг хамгаалж байгаа. Энэ аж ахуйн нэгж байгууллага маань гэмнэгийн замаар алдагдсан эд зүйлийг хөдөлж барьцаанд авснараа өөрсдөө гэмтэгт холбогдож шалгах хүнсэл болж байгаа. Одоо шинэ 2017 оны 7 сарын 1-ээс мөрдөж эхэлж байгаа эхэлсэн эрүүгийн хуулиар бол Монгол гэмтэгт холбогдуулан шалгах болчихж байгаа. Инхээр бол одоо хулгай гэдэг юм уу дээрмийн болон гэмтгийн замаар алдагдсан эд зүйлийг барьцаанд авсан тогтоогдох юм бол эдгээр аж ахуйн нэгж байгууллага маань бол одоо эрүүгийн 18 дугаар зүйл заснаад байгаа. Монгол гэмтэгт холбогдсон шалгах ийм үндэслэл гарч ирж байгаа маа. Бид энэ стандартыг энэ ламбардуудад хэрэгжүүлж, мөрдүүлж ажилласнаар бол энэ ламбарданд үйл ажиллагаа эхэлж байгаа аж ахуйн нэгж байгууллагууд нь бол өөрсдөө гэмтгийг орхиж болохоос урьдсан сэгэлж байгаа. Мөн одоо хууль бусаар зөвшөөрлгүй үйл ажиллагаа явуулах, ламбардны үйл ажиллагаа явуулах энэ нөхцлүүд бүгд таслан зогсоодж байгаа. Сая 2018 оны 5 дугаар сард бид нийслэлийн хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалах холбоотэйгээр хамтраад бол нийслэлд үйл ажиллагаа явуулж байгаа 118 аж ахуйн нэгжийн удирдлага ажилтнуудыг цуглуулад нийслэлийн иргэний танхимд нэг өдрийн сургалтыг зохион байгуулсан. Энэ сургалтаараа бол бид энэ MNS 5274 2017 стандартыг бол нэлээдгүй сайн тайлбарлаж одоо үйл ажиллагаанаа хэрэгжүүлж ажиллахыг бол зөвлөмжлөө сургалт зохион байгуулсан сертификат хэрэгжлийг олгоод ингээд үйл ажиллагаа явуулж байгаа. Нийслэлийн эдийн төлөөлөгчдийн хурлын 1999 оны 59 дугаар долоор барьцаалан зөвлөлөх үйл ажиллагааны хяналт явах журам батлагдсан. Энэ журмын дагуу энэ нийслэлд үйл ажиллагаа явуулж байгаа барьцаалан зээлдүүлэх газруудад эрх олгох эрх зүйн үндэс нь бол нийслэлийн дүүргүүдийн цагдаагийн хамгийн газарт энэ журмаар бол даалгаад өгсөн. Одоогоор бол энэ 59 дахь тоолын дагуу дүүргүүд дэх цагдаагийн хамгийн газраас иргэн аж ахуйн нэгж байгууллагууд энэ ламбардны үйл ажиллагаа явуулах зөвшөөрлийг олгож байгаа. Энэ ламбардны үйл ажиллагаа явуулах зөвшөөрлийг олгохдоо бол энэ MNS 5274 2017 стандартыг хэрэгжилтийг тухайн хороо дүүрэг хариуцсан цагдаагийн хэлэлцээ албаагчд маань газар дээр нь шалгах мөн нийслэлийн цагдаагийн газрын мөрдөн шалгах газраас бас тэр стандартыг хэрэгжүүлсэн хэсэгт нь шалгалтын ажиллагаа хийж биднээс уламжилж бол одоо нийслэлийн дөрвүүдийн цагдаагийн хамгаалалт газруудад уламжилж альбан бичиг тоод хөргүүлээд энэний дагуу бол гэрээ контракт байгуулагдаад үйл ажиллагаа явуулж байгаа. Цагдаагийн байгууллагаас хийсэн судалгаагаар өнөөдрийн байдлаар нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа 600 орчим ламбардуудад зах зээлийн хамгийн бага үнэлгээгээр тооцсон судалгаагаар 35 орчим тэрбум төгрөгийн бараа бүтээгдэхүүнүүд хадгалагдаж дамжин өнгөрч байна.
хамгийн бага үнэлгээ гэж хэлж байгаагийн учир нь зах зээл дээр 1 сая төгрөгөөр борлуулагддаг гар утсыг 100 мянган төгрөгөөр, 2 сая төгрөгөөр борлуулагддаг ноутбукийг 450 мянган төгрөгөөр тооцож гаргасан судалгаа юм а. Хэрв зах зээлийн үнэлгээгээр тооцсон бол өнөөдөр ломбардуудад багадаа 100 орчим тэрбум төгрөгийн бараа бүтээгдэхүүн барьцаанд тавигдж байна гэсэн үг ээ. За танах зөв ломбард мөн үү? Шингэлтэй дүргийн 5 дугаар ороо юу? 6 дугаар ороонд үйл ажиллагаа явуулдаг тийм ээ. За тэгэхээр танахаас биднээс 1 сар дээр шалгасан байгаа. Биднээсийн илтгэх утас энд байна л да. Нийслэн цагдаагийн газрын дарга танилцуулж ирсэн. Тэгэхээр одоо ямар зөрчилтэй байсан бэ? Энэ тал дээр одоо зөрчилтэй зассан уу гэдэг байдлаар шалгаж яваамаа. 5274 2017 стандартын нийтлэг шаардлагаа 8.4 дахь заалтыг зөрчиж 6-аас 10 м орчим талбайтай газарт үйл ажиллагаа эрхэлсэн ингээд ингэсэн байна. Өөрөлдвөл 1 сарын 18-ны өдөр. Одоо нөгөө байрлал маань хэвээрэл байна л да. Энэ үндсэндээ энэ шиг хэд хэдэн метр квадрат вэ ингээд? За ингээд 2-аас 3. За 3 гээ ботход 9 м квадрат. Бага үз? Энэ орчим. За ингээд энэ бол хэвээр энэ заалтууд одоо үндсэндээ зөрчигдсөн хэвээр байна гэсэн үг. Дээрээс нь 8.11 дугаар заалт үйлчлэгний газар дотоод орчинд үйлчлүүлэгч танилцж болохоор нэгдсэн мэдээллийн самбар байрлуулаагүй гэсэн байна. Энд мэдээллийн самбар гэж байгаа боловч энэ үн дээр АМН-ээс 5274/2017 гэсэн стандартыг одоо байх ёстой. Гэтэл эднийх бол зөвхөн одоо өөрсдийнхөө журмыг л байрлуулсан болохоос биш энэ иргэдэд хүрэлцээтэй мэдээллийг байрлуулаагүй байна. Тэгэхээр энэ хоёр дахь заалт бол үндсэндээ засагдаагүй хэвээрээ байж байна. 8.13 дахь заалтыг зөрчиж захин бүртгэлгүй, захин бүртгэл хөтлөж явуулахад хэрэглэгдэх боломж техник тоног тохиромжууд тоногдоогдоогүй. За 8.16 дахь заалтыг зөрчиж үйлчлэгний газар татврын нэгдсэн систем толгодоогүй, кассын машин хэвлэг төхөөрөмжгүй гэсэн ийм зөрчлүүд илэрсэн байна л да. Тэгэхээр одоо энэ дээр энэ захин бүртгэл холбогдсон уу? Тийм, төв дээр холбогдсон байна. Одоо энд байгаа юу? Энд байна. Та бол энд болохоор авч байгаа шүү дээ юмнууд. Эндээс юмыг аваад мөнгө гаргаж байгаа тийм ээ. Тэгэхээр яагаад тэр энэ татвартай холбоотой тийм. Энэ авж байгаа зүйл маань хэвлэг төхөөрөмж кассын машинаар холбогдчихж одоо татварт бүртгэх төстэй байдал энэ дөрвөн заалт үндсэндээ 1 сарын 18-наас хойш өнөөдөр дахиад одоо 5 сар гарны дараа ирэхэд зөв ломбардын дээр хэрэгжиж байна л гэж. Тийм учраас энэ дээр бол бас цагдаагийн байгууллагын шаардлага болон босод одоо хууль тогтоомж хяналтыг хэрэгжүүлээгүй гэдэг дээр бас хариуцлагын асуудал яригдан да. За энэ жишээлбэл баялагаар хэрэглэдэг гэж компани байна. Гадна талдаа хийг нь байсан жишээлбэл энэ дээр одоо ингээд дотоод журмаа байрлуулсан байдаг юм байна. Тохиол хамгаалалт объект гэдгийг бол энэ дээр ингээд хийцэн байж тийм байна. За би өвлийг шалгажсэн те. Та мэдчихэж байгаа ба. За өвлийн одоо энэ зургнууд байж л байна л да. Баялаг хэрэг өөрөө байжсэн те. Өөрөө байгаа. За одоо бичиг баримтуудаа ямар хуу байна? Өвөл 1 сарын 18-нд шалгасан нөхцөл байдал одоо бас тэр өөрчлөгдсөн байна. Стандарта биелүүлэх чиглэлээр ямар хуу ажил арга хэмжээ зохион байгуулсан байна. Хэн дээр гүйцэтгэлийн шалгалт явуулж байгаа. Одоо тэгэл метр квадрат тэгэл нөгөө журам ямар журам байдгийг тэр журмын дагуу аваад тэгээд камер жуулаад тохиол хамгаалтын гэрээ те хамгаалт ямар хөө байна тэр бүгдийг харж л өгдөг юм да. Тамиг бол энэ байрны энэ галын юу дүгнэлт одоо энэ дүгнэлт маш чухал. Одоо энд тэр бүгдийн хэрний юуг шалгуурын тэгэл хангаал тэгэл явж байгаа. Энэ болохоор нэг бүх одоо барьцаас ийзүүлээ те бүртгэж аваад тэгээд хугацаа дуусчиход нэг ингээ мессеж техник явуулна. Хугацаа дуусаа бүр нэг зараг хэмжээнд хүрэх юм уу тийм ээ. Ингээ 2 удаагийн мессеж явуулж байгаа. Бүр болохгүй бол ус нь ингээ ямар нэг хүлээгч авах боломжгүй би нэг ярьж хэлдэг. Тийм. Бүр ирэхгүй чинь харалтай хугацаа нь 10 хоног байна. 10 хоног. Үндсэндээ би чинь 14, 7, 14, 21 гэж авдаг байхгүй цэцлэн бараг. Дээр нь дахиад 10 хоног гарна. Үндсэндээ сарчхуу хүний хэзүүл ингээд тайлтай байж на гэсэн үг байхгүй. За захин 8.14 захин бүртгэлийн системд эрх бүхий байгууллага болон түүний зөвшөөрсөн аж ахуйн нэгжийн албан тушаалтаа хандаж өөрт хамааралтай мэдээллийг авах боломжоор хангасан. Өөрөөр цагдаагийн байгаа ажилтнууд тийм ээ. Байгууллагын бид ирээд энд бол одоо энэ систем рүү ороод өөрөөр нөгөө сэжиглэгдэж байгаа алдагдсан зүйл байх юм бол энэ системээс авах энэ одоо боломжийг хагна гэсэн.
Ийм л одоо асуултууд гол одоо заалтууд байгаа. Одоо мэдгүй би зарим нь харахад байгаа дуртай газар очиод нэг ламбард нэг л тий. Тэгээд нэг жижигхэн жоохон газар одоо аюу их байх юм шүү дээ. Одоо ерөнхийдөө нэг журам нь 20 м2 гэхэд заасан хэмжээний ерөнхийдөө тэр журмаа бариад ч юм уу эсвэл тэрийн жоох арай бага ч юм уу 12 3-аар нь байгаад тэрний яг заагаад эсвэл бүр жижигхэн 2 3 м2 үсрийн 6 м2 хийсэн юм ламбардад байсан л та. Тэр мэйнэд нэг юмсэн яадаг чинь тэгээд арга хэмжээг нь явуул цөөр арай цөөрөх ч юм уу эсвэл хүмүүс нөгөө хитрхи тийм олон жижиг газрууд хаач чинь зөрчил аюух гараад байгаа байхгүй. Ганцхан жишээ авъя. Өнгөрсөн 2017-нд нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа ламбардуудаар нийтдээ 161,235 иргэн үйлчлүүлснээс зурагт 2826, ноутбук 2417, мөнгө аяга 31456, алт манад мөнгөний идэлэл 68579, гар утас 54466 ширхэг, бусад эд зүйлс 35735 ширхгийг барьцаанд тавьсан байна. Тэгвэл улсын хэмжээнд үйлдэгдэж байгаа нийт гэмтэргийн 40 орчим хувийг зөвхөн бусдын өмчлөх эрхийн эсрэг гэмтэрийг эзлэж байгаа бөгөөд үүний 80 орчим хувийг орон байрны хулгай эзлэж байна. Харин орон байрны хулгайгаар гол аллагдж байгаа эд зүйлс нь барьцаалан зэдвэрлэх газруудын голлон барьцаанд авдаг дээрх эд зүйлс байгаа нь анхаарал татаж байна. Өөрөөр хэлбэл ламбардууд шууд болон шууд тус байдлаар орон байрны хулгайчдын гол санхүүжуулагч, захиалагчд нь болж таарч байна. 2018 оны эхний 5 сарын байдлаар нийслэлийн хэмжээнд 5542 хулгайлах гэмтрийг бүртгэгдсэн. За энэ бол одоо нийт гэмтрийн 41.4%-ийг эзэлж байгаа. За үүнээс бол одоо орон байрны хулгай бол 81.4%-ийг эзэлсэн байна л та. Тэгэхээр хулгайн гэмтрийг одоо худалдаж авч байгаа, борлуулж байгаа нэг зүйл бол одоо ламбард буюу барьцаалан зээлдүүлэх үйлчлэгний газрууд байгаа. Энэ дээр бол цагдаагийн байгууллага, дүүргийн цагдаагийн хэлтсүүд банкны хяналтыг тавьж ажиллаж байгаа. 2018 оны 1 сарын одоо 1-ээс эхэлж ЭМН-ээс 5274 2018 гэсэн одоо барьцаалан зээлдүүлэх газрын стандартыг батлуулж үүнд одоо бас хяналт шалгалтыг би зохион байгуулсан. За энэ дээр бол одоо бас хэд хэдэн зөрчлүүд бол нийтлэг зөрчлүүд бол барьцаалан зээлдүүлэх үйл ажиллагаа явуулдаг газрууд илэрч байгаа. Нийслэлийн цагдаагийн газрын мөрдөн шалгах газар хулгайн гэмтрэхтэй төвчл хэлцээс бид бол одоо бас банк хэрэг бүртгэл мөрдөн барьцаалт ажиллагаа явагдаж байна. Энэ дээр бол одоо тогтоогдсон зүйл бий. Тэгэхээр одоо гэмтрэг үйлддэг гэмтрэг замаар хулгайн зүйлийг бол одоо аваад 2-3 одоо тийм борлуулагчтай банкны харилцаа тогтоосон баг. Өөрөөр хэлбэл 1-2 ламбард барьцаалан зээлдүүлэх газар мөн одоо алт мөнгөний дархан гэх мэтчлэнгийн ийм усуутай харьцаанд ордог. Тэгээ одоо хулгайлсан хууль бусаар болсон эд зүйлээ тухайн одоо этгээд өгдөг. Ингэж одоо мөнгөн аяг хөөр ганс одоо үн цэдлийг бол одоо хэлбэр төрсийг нь өөрчилдөг. Ийм одоо хайлуулдаг. Өөр одоо байдалтай болгодог, дамжуулдаг, худалдаг ийм одоо зүйл бол тогтоогдсон. Тийм учраас бид энэ стандартыг одоо мөрдүүлж, саяны заалтуудыг мөрдүүлж, тухайн одоо үйлчлүүлэгчийн ирж байгаа зүйлийг түрүүн бид дурдлаа. Одоо өнгөтэй, зүстэй, ботоо зурагтай, одоо хэлбэрийн хийц хэмжээтэй ингэж одоо энэ бүхнийг авч захим одоо сервер үйлчлэгэнд бүртгүүлсэн байх ёстой. Ингэж одоо тухайн зүйл хэдэн оны хэдэн сарын хэдэнд ямар өнгийн ямар зүйлийг авах гэдэг нь тэнд бүртгэгдснээрээ одоо цагдаагийн байгууллага болон бусад хуулийн хэлтийн байгууллагууд тэрийг шалгах хэрэг нэгдэж байна. Орон байрны хулгайн гэмтрийг үлдэж байгаа иргэдийн 80 орчим хүн ажилгүй. Мөн 25-30 насныхан байгаа нь анхаарал татаж байна. Өөрөөр хэлбэл эд хөдөлмөрийн насны залуус амар хялбар аргаар мөнгө олох гэсэн энэхүү хууль бус замыг сонгож байгаа нь харамсалтай. Албаны үнийг хэлж байгаагаар дээрх залуус нь орон байрны хулгайгаа амьдралын гол их үүсвэр болгодог бөгөөд гэмтрийг үлдэн ял аваад судлагдсан нь дахин ийм төрлийн гэмтрийг үйлдсээр байдаг байна. Ганцхан жишээ хэлэхэд орон байрны хулгайн 10 гаруй удаагийн үйлдэлтэй залуус маш олон байдаг байна. Жил 4 сард 2 найзтайгаа бисийн ханж авч байгаа. Мөнгөс нь бол бас гэж хэлсэн. Хулгайн сэтлийг тухайд үн хин гаргасан яагаад чиний өдөр нь хулгай бодолд өөр. Тэр үедээ тэгэл мөнгө голцсон тэгэл өсөж цангал. Тэгэл манай нэг найз тэгж мөнгө олдог гэсэн. Тэгээд нэг удаа үзхүүгээд тэгсэн тэгэл тэрнээс дамжрал. Хойд юу авсан бэ? Тэгэл үнд хурж болох юмнуудыг бүгдийг л авчихсан. Чиний өдөр ч 10 гаруй үйлдэлтэй гэж шүү дээ. Энэ олнуудад ч дээ яаж хийгээд ийсэн. Ер нь дундуур одоо боли болоо гэж тийм бодолд орж ирэхгүй байна. Тэгээд мөнгө олох болгонд бол яадсан болох шүү дээ. Өөр одоо шударгаар ажил хийгээд мөнгө олъё гэсэн бодолд хүрэхгүй байсан. Ажил хийгээд
Бас нэг өмнөг хөдөлгөөг баригдсан. Тэгээд ягаад цагтаас цогтож явжсэн болоо. Тэгээд бас ажил тал дээр л тиймэрхүү байсан. Одоо нэг орон байрны иргэн улсуудыг дааж машины барьжсэн ч болооч ягласан. Тухайд юу вэ? Гээ манай найз л наваад утсан байна. Ирээд нэг машин дэрэг яслаад өгч игээд тэгээ янзалж өгөөл буцсан ч дүүнэр ирж байгааг л дагаад авсан. Тэгэл юм ирэхэд оролцсон. Тэгээ цагдаа тэрийн хизээ байдаг. Одоо энэ ямар хөө? 2 жил болж байгаа. Тухайд нэг хэдийн хэмжээний өртөгтэй зүйл мэдэх санаж байна. Мэдэх тэр мөрөд хэлсэн мэдэх айлд орсон хоосон л гарч ирсэн. Тэгэл би л машин дотор байсан. Найзтайгаа зүгээс нь манай найз цалаа авчихсан. Тэгээд тэр яв юу яасан талаар хүмүүсээ мэддэг машин л орж ирсэн. Тухайд бол одоо гинтэр үйлдэгч нь улаан хэлхий явж байгаа зүйл өөрөө мэдээгүй байж байгаа. Тэгээд тухайд л ерөөсөө мэдээгүй л дээ машин бариад өгч өгөхт машин барьж л байсан. Одоо тэгээд учраас хохирлоос төлөх гээд явж байгаа гэж байна. Ямар ямар л. Одоо нөгөө хуваар ажил ингээл тэгэл болчлоо. Хохирлын барагдуулчлаа. Ер нь хэдийн хэмжээний хохирол? Би одоо нэг сая гаруй 4-ний хохирлуулж тэгэл одоо дуусч байгаа. Тэгээд одоо ер нь миний доод хүмүүст ер нь бас хүмүүс тандаж байна гэж. Найз нөхдөд зов болж хохирлоошоо найз нөхд чинь жамаг гэж хэрэг дутдаг юм шүү. Улаангийн төрөг дахиж битгийгээсэй л гэж хэлээ. 10 байна. Чиний хэд удаа үрдэг? 11 он. 11 удаа хулгай хийхдээ ямар арга замаар яаж хийгээд юу юу юм хайл ингээс авч ирсэн. Мөнгө болох зүйл зөрөгт бол. Зөрөгт мөрөгт гэл. Асунгөр юу юм? Асунгөр тэгэл тэр өдөртөө зарцуулалт тусагчдээ. Чи энэ тэр улгайсан зүйлээр яаж цааш нь борлуулдаг гэсэн юм? Би л хүн амтнд өгчлөж төс. Би танд хүмүүс үү юм. Гү. Гадар явж байгаа л энийг авах гэл зарчдаг. 10 дуудаг үйлдэл гэж ямар хэдэн хүмүүстэй хамтарч юу энэ дундурын шударга ажил яа гэдэг бодол орохгүй юм. Одоо л ажил хий гэсэн бодол орж байгаа. Тэгээд 13 хам хэрэгтэй. Тэтэртэй нийлэлтэл болон гэмт холон гэмт хэрэг хэрэггүй гэж л хэлмээр. Их тэмэж зүйл шүү. 2018 оны эхний 5 сарын байдлаар цагдаагийн байгууллагын хэмжээнд хүлээн авсан хулгайлах гэмтэргийн шинжтэй гомдол мэдээллийн 47% нь хэрэг бүртгэлийн хэрэг нээж шалгасан бөгөөд бүртгэгдсэн хулгайлах гэмтэргийн 6690 буюу 97.9% нь бүртгэгдэх үедээ эзэн холбогдогч нь тогтоогдоогүй байснаас 845 гэмтэргийг илрүүлж илрүүлэлт 12.6% байж өмнөх сараас 2.3% өссөн бол өмнөх оноос 36.6%-аар буурсан байна. За 2018 оны эхний 5 сарын байдлаар бүртгэгдсэн хулгайлах гэмтэргийн статистикийн явал гарсан байж байгаа. Энэ нийт гэмтэрэгт 722 хүн холбогдож шалгагдсан. Үүний 65 буюу 9% нэмэгтэй. 72 буюу 9.9% нь хүүхэд. 410 буюу 56.7% нь 18-аас 30 насныхан. 105 буюу 14.5% нь 30-аас 35 насныхан. 135 буюу 18.6% нь 35-аас дээш насны хүмүүс байгаа. За 13 буюу 1.1% нь бол хувийн хвшлийн байгууллагад ажилладаг. 58 буюу 8% нь хойроо хөдөлмөр эрхэлдэг. За 14 буюу 1.9% нь тэнэмэл. 18 буюу 22.4% нь оюутан. 585 буюу 81% нь ажилгүй хүмүүс. Энэ төрлийн гэмтрийг үлдэж байна гэсэн статистик томьёо гарсан. За тэгэхээр хулгайн гэмтрийн ямар хүмүүс үлдээд байна, ямар насны хүмүүс үлдээд байна гэсэн эсэс томьёог хаад үзвэл 81% нь ажилгүй байна гэж. 410% нь 18-аас 30 насныхан байна. 410. Тэгээд 410 18-аас 30 насны тэгээд 81% нь ажилгүй. Ийм насны ийм ажил хөдөлмөр эрхэлдэггүй болсод хулгайлах гэмтэрийг үлддэг юм байна гэсэн шинжилтэн гарч ирсэн. Улаан юм гэсэн онцлогтой шүү дээ. Яг тэгэхээр жишээлбэл би одоо гэдэг 10 утас авчаад би яах.
Байгууллагын бариад ч юм уу те эсвэл тэрийг хараад би санхүүгийн асуудлыг шийдэхгүй шүү дээ. Тэгэхээр тэрийг яг зармаар байдаг те. Тэгэхээр магадгүй өөрийнхөө найз нөхөд те эсвэл ойр хүрээлэн дуу хүмүүстэй зарна. За нөгөө хүмүүс иймэрхүү байдлаар өөртөө татагдана. Нэг хэсэг цаа талд нь байгаа хамгийн одоо юу гэдэг ер нь бол бид нар бол энийг ярих сэдв. Яагаад тэгэхээр жижиг нусан гоожуулсан хүүхэд нэг сая төгрөгийн нууц бариад авахлаад 100 сая төгрөг тавьчих байгаа хүмүүс энэ TD модель гэдэг энэ нууц төр бэж шүү дээ. 500 гараад ламбард их сурвалжийн тодорхой өөрийнхөө бичиг баримтаар аав ээжийнхээ алт мөнгө аимыг хаяхыг аваад очих худалдаал авчих. Энэ цаа талд нь юу гэдэг нь гэхээр нөгөө хууль бус үйл ажиллагааг санхүүжүүлдэг, эргэлдүүлдэг энэ худалдаа авах үйл ажиллагааг бид нэр ерөөсөө төвөгтэй шийдэхгүй бол хулгайсан юм чи ерөөсөө л тэр хулгайчаар дамжигдаад зах зээлд борлуулчих واخхой. Зах зээлд борлуулах. Тэр нь заавал худалдааны төв дээр байх хамаагүй. Жишээлбэл бидний практик тийм тохиолдож лээс. Жишээлбэл одоо үгүй те багшийнхаа өрөөнөөс компьютерыг хулгайлаад автобусны буудал дээр зүгээр л гоётон 50,000-аар зарчдаг ч юм уу те. Энэ нөгөө нэг монгол хүний өөрсдийн нэг худалдаж авч болохгүй их үсэх их сурвалжтай байх хэвээр те аль ёсны юм байх хэвээр. Тэгээд одоо юу гэдгийг нөгөө нэг аль ёсоор татвар төлж байгаа энэ байгууллагуудаас олон худалдаж авбал илүү найдвартай байхгүй. Жишээлбэл компьютер байлаа гэдгээд одоо юу гэдэг хаана үйдээ. Тэр аль ёсны компьютер зарах хэрэгтэй. Тэр аж ахуйн нэгжээс нь худалдаад авчвал тэр хүндэн ч гэсэн хэрэгтэй байхгүй. Хулгайчаас авчдаг тийм тохиолдол зөндөө байж байгаа. 10 сая 20 сая хөөрг мөрг үнэтэй цайтай юм худалдаад авцсан мэт. Хулгайч нь баригдаад би эндээс авсан гэж хэлдэг. Энд худалдсан гэж хэлдэг. Тэнгүүд нөгөө хүн дээр эрэнгүүтээ цагдаа гэдэг юм хууль саналт юм болгоо хураагаад авчдаг. Өөрөө тэгээд 50 60 сая 10 20 сая төгрөг шатаад үлддэг. Худалдаа авч тэр өөрсдөө чейнжнэр тий ламбард ажиллаж байгаа юм. Тэр хүмүүстээр ийм эрсдэл байгаад байгаа байхгүй. Тэгээд тэрийг бол үл тоо одоо гэдгийг тий тоогоол хүмүүс ингэ аваад. Ер нь бол зах зээл гэдэг имийг л тань маш сайн бодох хэрэгтэй. Энэ дээр бид нар бол цагдаагийн байгууллагаас байнга асуудал тавьж явж байгаа. Өөрөөр тэгээд ламбардуудыг нэг журмалчиг гэл ингээл 12-оос хойш болоод ингээд яваад шүү дээ юм. Энд чи яагаад вэ гэхээр тийшээхэн тодорхой юмд ороод байгааг цагдаагийн байгууллага мэдээд байгаа байхгүй. Тэр нь яаж мэдэж байгаа нэхлээр олгоос байхдаа зэрэг энэ ламбард нь тавьсан гэд. Очоод үзэнгүүт үнэхээр л тавьсан бичдэг. Ийм юмуд байгаа учраас тийшээгээ яриад байгаа. Тэрний дараа одоо энэ зах худалдааны төвөд худалдаа авахч нар одоо энэ чейнжнэр гэж яриад байдаг шүү. Сэлүүгийн чейнж, алт эдний чейнж, махны чейнж, тий? За тамхины чейнж гэдэг одоо юу гэдэг те гар утасны чейнж гэл одоо бүх л төрлийн чейнж шүү дээ. Тэгээ энэ хүмүүстээр бас бид тодорхой хэмжээнд энэ юмуудыг ингээд цагдаагийн байгууллагын зүгээс л мэдээж тэр хүмүүсийг одоо очиод үйл ажиллагааны зохицох тийм их байхгүй. Гэмтэрхтэй холбоотой асуудлууд дээр л тодорхой хэмжээний асуудлууд ярьж байдаг. Барьцаалтан зээлүүлэх газруудыг дагаж мөрдөх ёстой стандартаас хэрэгжиж байгаа заалтууд байгаа ч хэрэгжихгүй байгаа заалтууд мөн бий. Үүнээс хамгийн нийтлэг нь ламбард ажиллуулах газрын метр квадратаар тавигдсан шаардлага болоод барьцаанд авсан эд зүйлсээ иргэний үнэмлэх, хэлбэр дүрс, зураг зэрэгээр бүртгэлжүүлж нэгдсэн системд нэгтгэхгүй байгаа явдал. Чухам стандартын хүү заалт нь хэрэгжихгүй байгаагаас саяны бидний үзүүлсэн орон байрны хулгайтай холбоотой сөргүр дагаврууд гарсаар байгаа юм. Харин барьцаалтан зээлдүүлэх газрууд стандартын хүү заалтыг хэрэгжүүлэхгүй байгаа шалтгааныг албаны хүмүүс хөрөнгө мөнгөтэй холбоонд тайлбарлахаас илүүтэй хулгайчдаас хямд зүйл судалдан авч цааш дамлан ашиг хонжоо олох гэсэн далд санаатай холбоонд тайлбарлаж байна. Гэтэл энэ нийцтэй хулгайч нь аавын хаалга татаж гарал үүслийн бичиггүй бүтээгдэхүүн худалдаа авсан цааш дамлан худалдсан нэг нь эрүүгийн шинэ хуулийн мөнгө угаасан гэх зүйл залтаар шүүхийн юмд дуудагдаж эд хөрөнгө эрхчлөөгөөрөө хохирсаар байна. Өөрийн гэгээнээс үд шийн бүрийн хүртэл тэрэгчрэн амьдрах гэж ядаж байхад жаргал өдрөлдөг гэрэм нь хулгайн сүудэр дайрлаа гэж үү. Эцгээс үлдсэн жаахан хөрөнгийн минь хулгайлж ламбард чейнж нэртэй л өөрсдөд борлуулж хоногийн цэнгэл эдлэж байгаа хулгайч чиний төрүүлсэн ихий чин сэтгэл гундаж төр хүрий чин удам гутаж төрийн төмөр нотрох толгой дээр чин буух болно. Хүмүүсээ айл хүний амь нэг байж, сахал түний санаа нэг байж, хулгайчаас эд хөрөнгөө хамгаалцгаая. Хулгайгүй Монголын төлөө хамтдаа. Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна.